Нөхөртөө өөрийгөө магтуулах санаатай. Чи ч яаж явахаар ийм сайхан өхөнтэй суудаг байна. Аюул тоо. Харин багада малд нүдтэй байсан юм аа. Нэг хүүхэн хамт олонтойгоо зугаалганд явах цагаас хоцорчих гад хамаг юма цүнхэндээ чихээд хиймэл үсээч мөн цүнхэлчихв. За тэгээд автобусанд шахсалдан явах замдаа бүх юма авсан байгаадаа гэж шалгахаар цүнх рүүгээ арай гэж гараа шургуулан дэнтэрч. За хиймэл ус байна, хяам байна, ундаг байна. Эмэгтэй та наад өмднөөс гар авчихгүй юу? Багшаа багшаа, энэ бие биенээ хамаагүй хочилж дооглож болохгүй гэж та хэлээ үсттэй. Гэтэл одоо нэг нэг нэгэ хочилж дооглодог одоо болтол байсаар л байна. За, хэн тэгэж очилж байна? Энэ онин бууз ямааны гурав газрын битэг гурав чинь.